Hey, what's up, Kairos? Welcome back. Тэгэд хэдүүлээ no cap in freestyle дээр freestyle-ийг хамтдаа үзэх болно. Би өмнөх Rotto-гийн орсон дугаарыг үзчихсэн. Нэг тийм freestyle хийдэг, нэм чөлөөт ярьцлага хийдэг Hot Radio, Breakfast Club гэдэр шиг тийм гоё rap-рууд орж ирж freestyle хийдэг тийм контент гарсан байлаа. Тэгэд ямар ч байсан хип-хоп дуртай, хөгжим дуртай бид нар контентний тоо нэгээр нэмэгдсэн гэж би харж байгаа. Тэгээ гоё гоё контент болсон байлээ. Би эхний дугаарыг нүдсэн. Тэгээд Fla болон Мөвжиг орсон дугаарыг та нартай хамт үзье гэж та тэгээд ирсэн байна. Ер нь бол нэлээд хэдэн хүмүүс recommend хийсэн байна лээ. Тэгээ эхний дугаарыг үзэхэд бас айгүй гоё хийцтэй. Студ амар гоё. Тим контент болсон байлээ. Тэгээд ямар ч байсан Fla-гийнхыг хэдүүлээ эхлээд үзцгээе. За тэгээд флагийнх бол тэгээд Hot Entertainment гэсэн цуугаар засагч байгаа юм байна. Тэгээд нөгөө ярилцлагатай тэгэнгүүтээ да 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 гэж фристайл хийх юм байна лээ. Өтөөгийн дугаар бол надад таалагдсан. Тэгээд ямарсан флагийнх үзье. Юу юм байна лээ? Ярилцлагатай байгаа. Ярилцлагын давхар үзе явчих дөөл гэж бодож байна дөө миний хувьд. Хитрхи урт болох гээд магадгүй лээ. Гэтэ бас яхав үзэ үзэл гэж байна шүү дээ. Тэ хамтгаараа яв. Гэтэ яхав басхач өрөөд бүх зүйл болж байна шүү дээ. Ахнараасаа судуу намаг мосо мо лав ю чамаг топ сонсох гоо ау ма факин кул ахнараасаа судуу ёо сап шин 7 нэг юмд эн чи House of Trap Studio-д Малагу фристайлинг хүү эхэлж байна. Өнөөдөр манад Ата 5 тэнгэр дээгүр нисдэг онгоц Trap Star Fly ирсэн байна. No cap, no cap. Малагу in the house. Ах, лойчсан бүлгийн менежер байсан гэсэн. Тэгээд менежер ахта ямар үйл ажиллагаа хийж бүлгийн ямар ажиллагаануудыг хийж юу пари мари зөхөд үзснээс яриач. За яг менежерч байсан чинь штэ зүгээр яг найзууд дундаа. Тэгээ би ч бас нөгөө нэг мөс эдийн засаг төгссөн. Тэгээд менежер эдийн засаг талд та сайн байсан болохоор одоо би ч өмнө дуулдаг байх үү те. Тэгээд маа Гинжин Лилтөгийн Speedy Young TG энэ гэл зөндөө олон авьяастаа дөрөв байгаад байдаг тухай гэл. Гэхдээ яг нэг менежлэхгүй бол айгүй их авьяас ингээд өнгөрөөд байгаа юм санагдсан байхгүй. Тэгэнгүүт дээр дуу ихсэн өмнө зас нэг менежер хий гэж нэг хальтхан тийм хуцаал явсан. Бүр тийм амар яг тийм дуу юу гэх юм бол орох байхгүй нэг тийм гоё basement-д 2013 онд очсон гайгүй гоё пара хийжсэн. Пара ингээд хорт болгосон гот юм. Тэр бол пара үлдээд байгаа шүү дээ. Дижи дүүсэн. Инкул. Тийм инкул бит байд дижи. Тийм. Яг гоё. Яг жинхэнэ trap пара basement-д болж исэн тий. Тийм яг гоё өөртөө сонсдог дуунаар яг тийм гоё hip-hop party хийж байгаа. Брогийн дижи их авьяаснаас аяг өндөр байхгүй. За би үдсэн хэсгээ яач идөө. Ярилцлагын өөрөө тэгээ үдсчээд яач. Эдлээш бол фристайл юм уу тийм ингээл болж байгаа урт олчих юм шиг санагдчихлаа. 15,000. Харандаа ингээд баяжчих ханаас очил эхэлчихэж. Альбом 16 дуутаа гарч исэн. Ер нь тэр хавцанаа л дуу. Trap Star дээр би review хийсэн байт. Дөнгөж review хийж эхэлчих тавс. Олон хүн цолуулсан юм хийж болохоор бол би хөвлөж цацнаа уус яг дандаа тийм физикал байсан гоё. Тэр цомгийнхаа юм тоглолт хийх юм уу? Тийм цогт цомгийн мэдээж тоглолт тийм нэлт цомгийн нэлтийн тоглолт гэж. Тэгээд энэ цомгоос их гоё болж байгаа. За за. Брада ярилцаа таатай байла. Тэгээд ай тавь. За жоохон явъя. За тэгээд чамаа барахгүй дээ. Би фристайл фристайл хийж чадахгүй дээ. Хутлаа. DJ drop the shit, bro. Okay. Фристайл үзэх гоё. Why the number? Made Mongolia. Energy drink. Энэ нэг юм цайны авчаар ирсэн. Ямар ч хэлэхэд би бол фристайл хийж чаддгүй шүү. Би фристайл угаасаа хийдгүү яадгүй миний стайл үнэтэй. Хангогийн бит юм шүү дээ. Yes sir. Эхлээ бүгшөө. За, бараа эхлэх юм. За, чи эхлэх. За.
би сипэнэ, энчэ би мэдэ би ууга би энчэ би сууч. Одоо би цинхэрдэн бандана гарууд минь гэрлээ тавиад би энчэ би ууч. Хүмүүс минь энэ залууд гэдэг фриг бол яг фри гэдэг залуу байли. Яг утгаар нь хийдэг залуу байли. Яг тэр vibe та ороод байдаг. Бүгдэнтэн бүгд өөр trip хамаад минь энчэдэ бүгдийг нь kick. Хичээнэ дуудахад би калигаас нислэгээ юу би би зэр рүү хийчихэд хийчихэд хамаадын баруунтын эрэгтэй байж миний хүмүүсийн бүгдээрээ creeps. Гарууд минь нодотын дулаахан сэтгэлтэй халуухан мохтуудыг улаахан сэтгэл бүгдийг нь дулаахан амьдралыг мэдэрх. Дэлхий бол өөрөө тийм амартын эрэг. Толгоо минь эрэгсэн ч бүгдийг нь сэрэх. Хамаад минь энчэдэ trip in the trip. Let's go bro. All out of gang shit. Тэгэхээр эхлүүлчих хэснээс нь ойдгүй л. За. Yeah. Yeah. Okay. Hey. Your angle is fire. Hey. Yeah. No cap. No cap. Масгаагүй. Yeah. Yeah. Hey. Сайн байна уу? Би бол Flaw. Монгол, Монгол, Монгол trapper. Намаг дууга хийхгүй бол Монгол хип-хоп сэмплэн эй. Намаг трэпэ зүхгүй бол Монгол хип-хоп майлн эй. Hang on this shit эй. And that shit fire. Гурван сай монголчуудын трэпэ би зай. Ойлгохгүй бол зүгээр гичи минь бай. Авха аваад надас хахиг нь хай. Алт бүн бүгдийг нь би эндэ най. Гин цаг гэлц нэг шин жилийн гацур. Би бол монгол трэпэр бестакуд бити галзур. Мэдээж би флайстин дэ ю би ю хийхэ мэддэг хүн би лэнди фла тир чин би пла пла шан чи чи банг банг тэнэ ги чи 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 гэдэ я йо I'm so sick флаунэ йо Я дарчин бэ гадаатын хүүтэн гадаатын хасагтын 37 градус кичимийн сонсуулын машиг нь брапус би хийгээд би энэ чэ биш аа мөнгөө би олон тийм кармамын зузаан би калигаас мексик гүүтэ бас зузаан минийтийн хүмүүстэй хоолоороо гэнг ши монголд анаа чигдин слайм ши нэгэ мексик перфект фанта чи хин гидгээ санта зүрлэж хэлбэл би ройс ройс харин чи харагданлаа да брапус ройс ройс юм хоёр юм те сайн гэхдээ фла ямар гоё гулгуулж орво яг арасн UB U hip hop sampling eh nam and awha awha this nigga midesh be fast in the u shanchi дарчин бэ гадаатын яг дуусахт нь аяр гоё болгож ярьсан градус кичимийн сонсуулын машиг нь брапус бүгдийг би хийгээд би энэ ч биш аа мөнгөө би олон тийм кармамын зузаан би калигаас мексик гүүтэ бас зузаан минийтийн хүмүүстэй хоолоороо гэнг ши монгол танаа чигдин слайм ши нэгэ мексик перфект фанта чи хин гидгээ санта зүрлэж хэлбэл би ройс ройс харин чи харагданлаа да флекс нон дис фак бойс дээр чин алхан данда хин хин бэ гидхийг ана харна яванда дүүргсэн ширээ гэрэ би болор цомын ийцэн лочгсон ирсэн гихэд дулан баатар хотор мэдэн зэрко он даруулсан жимстэ панч мухаммад али би у нэг юм мегас вайб амир үнэртних юм уу юу гэх юм те флагас яг тэгдэхтэй нэг мегас шиг санагтаад зарим те эсвэл 21 сайвч нэг юм нэг юм нэг юм темпера явдаг. Тэгээ нэг хурдсдаг, тэгээ надаашдаг. Бүрмэн пач хүрээ дээр аль чи амжихгүй даач хамагдууд наад дээр тусна хач авсан. All over again shit bro. Нэг залуу бүр reaction reaction. За DJ авч. Yeah, shout out to Hango. Yeah. Да. Дарчаа мэж. Матахай явсан уу? Nice. Oh yeah. А данда хэнгогийн бит юм штэ. Яа. Шарат хэнго. Яа. Хэнгогийн бит аа джаз ээ. Яа. Э. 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 Нямры урах ээ. Нади. Йоу. Э. Э. Яа. Джаз. Ой, он точка
гой сэрлээ гой байна энэ өдөр тингэр хийх ажил байхгүй нэг өдөр төчсөн хийвэр гой хөгжим сонсё гэхээр бүгд нэг гингийн сэтгэж байгаа нь адилхан яг л нэг үе тингэ тэгэхээр инги би хийли энэ бүгдийг өөрөөр хийнэ Улаанбаатарын гудмар I'm run round I'm гинэ Домин аун фон оно яг Коби Брайант болор уудаг ундаа гүсэрох бас хаяа ууж болно болор би хоолор шат болор шива чимсаж бас нолор чамаас хоолор өвч чадсангүй чи бол миний Йоу энэ дууны нэг хэсгээс явж байгаа шиг байна те гоё явж ш тэй гой унтаж гой сэрлээ гой байна энэ өдөр тингэр хийх ажил байхгүй нэг өдөр төчсөн хийвэр гой хөгжим сонсё гэхээр бүгд нэг гингийн сэтгэж байгаа нь адилхан яг л нэг үе тингэ тэгэхээр инги би хийли энэ бүгдийг өөрөөр хийнэ Улаанбаатарын гудмар I'm run round I'm гинэ Домин аун фон оно яг Коби Брайант болор уудаг ундаа гүсэрох бас хаяа ууж болно болор би хоолор шат болор шива чимсаж бас нолор чамаас хоолор өвч чадсангүй чи бол миний тайп охин мэн Би бол халуухан ягаад гэвэл би болсаа би яг дүүрэн гац мөн бүгдийг зүүж би ганглана ардын зогсон зочгсон тиймээ бид нар олоолаа ардас явах олон охтууд бүтэ сүрчээ халуулаа чи бид хоёр татахан эсэ прокилана чамтан сэтэн хайсан би стаканаас олоолаана би флап байна чи лаг байна би царай зүсэн бүгдаан байна толгоогаар өмсөн зүсэн гүзүү бэлтгүүс хамгийн файн байна тоогоор хэлбэл ийм байна чам зугсан оноо шууд бууж байна чи ардас гүдэ зарч муу байна тэдэн галлуухан би луу байна дүр байна. Харьцуултад гоё. Югдөг л энэ чам. Оо нөгөө хэллэг нь орчлаа. Харьцуултад гоё. Надад дуур байна. Тэдэнд дуур байна. Надад дуу байна. Ардаа зурхаан тэгтээ хит хит хитэн зуут байна. Нартай бас хуртай сайн гүд жамтага цугтай л очсон гарууд минь хамт байна. Хамтаа тулхын шампань байна. All our gang shit all gang. Энд чавсаа. Тэгүн чиг онгоц чавсаа. Бид бол нийтэд бүгд rockstar. Coming soon, nigga. No cap, no cap. No cap, no cap freestyle. Өнөөдөр ойло малгаагүй. Кантина сааж нэг ч үсээд суулаагүй шүү. DJ аяваарай. Yeah. За, тэгээд ингээд басч аа та. Өнөөдөр ингээд энэ ч яриад хамтдаа ярилцаад enjoy хийсэн байлаа. Овсай мо, сайн нэг. Nice. That's dope shit. За мөвжи орсон байсан. Энэ бол таалагдлаа. Yeah, that's cool. Мөвжиг орсон дугаар ойно штт. Шууд мөвжи хэрэгт штт. Monte. А битүүд нь а. Freestyle. Арваас нь шууд. Оо за nice nice. Шууд арваас нь үзээд явчихдээ. Ярьслахын та нар өөрсдөө үздэггүй юу да тий үзээгүй нэвэл үздсэн нь бол тэгээд би бол ярьслахын өөрөө үздэжил гэж бодож байна. Бичлэгэн дээр хийхээр арай л урт олох гэдэг юм санагдчихэ. Энийн хувьд бол 12,000 үзэлттэй. За ингэсгээд тавьчих. Эхлээд арс эхлээд сурч ирсэн жоохон багт. Мөвжи. Загшин. Ямар ч хэсэн ирсэнд баярлалаа тэгээ гоё хамтдаа гоё яриа өрнүүлээ. Одоо нэг ай тавиад гоё явъя тэхөө. Yes sir. Let's go. DJ drop the shit. Мөвжи эвгөө, мөвжи эвгөө, эвгөө. Яаж тахт нь инстаграмаар би бүр зэр зэр хүүхэд ингээс сонсон. Мөвжи хэвэр. Made made Mongolia. Energy drink. Yo yo, мөвжи. This shit is fire. Still baby. Yeah, гай алаатай та. Yang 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 мөвжи. Yo. Энэ бүр нөгөө shit энэ гэхдээ бүр яг бүр мөвжиг ингэсэн байгаа шиг л beat байна. Амар орж ирд юм байна. Beat-ууд нь алчих гээд байгаа юм те. Нэг контент те. Monte. This shit is fire. Yeah. Аа. Yang, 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 yang mouth. За одоо загсаахгүй. Yeah. Эмэр орж ичихсэн. Эмэр аа. Йоо. Йоо, mouthy. Trap net in and dot it in power. Sensei is in the chimney and up. Капа шиг амроч цатан хамту. Чадахгүй бол маш гэртэ хайх замдаа. Малсаахтан тэр түгэр түгэр. Тэ би хуултаа тэгүр ах нэг тэдний үгэр түнэр. Би бацвсэг
Мэн надо яаж ороод ирэх юм мэдэхгүй байна. Чи амар дүндүү шасан учир мэн чи мэдэхгүй байна. Мэдрэл минь нөлөөж ирсэн ч мэн чи ингэж тоглож чадаан. Нэвтрүүлгээ хийгээд чи мэн чи жоссон. Нэг ихтэй бүр үнэ рав явдаг залуу байна. Рав ааш. Нэг би зүгээр эзэж зөвлөлдөг шээ. Гэтэ энэ яг ингээл бүр яг нөхцөлтний явцдаг. Чатан мөвчигөө юусэн тийм юм мөвчидөө би баярлаа гэж өөрийгөө хэлэх хүсэг энэ айдаа би хаяа бүр хэцүүгээ одтоо ер нь бол nice гарууд миний чи дүүрэн годомж дүүрэн амьдарч байгаа хамууд миний чи гэхдээ годомж чигтэй бүтэж байгаа үсэн би зүйлээ хийгээд амьдарч байхад алдаж үцээ алтаага онож үцээ далтанаас сурж үцээ энэ миний онол эсвэл тэр гिचийн тонол эсвэл бүгдийг нь бодож байхад тэр бүгд шаврын байсан ха ха emotional өдөр нас л алж юм те нөө залуу гээ Мөвчи, let's go bro. Я, хашаны панц, ханц цохон чамаа танц хийдэс. Dark side, гэхдээ сервис панц миний машин. Арайсан хипхоп шарап бас чанц. Сүн бис так шалтай зүгшүүрв шампи атсан доор энэ тоглоомд хүчтэй хөөрөөр би хөлөө жийж. Шампар залгууд их хөдөлгөн боготуулсан жийж. Toxic юм син үү би бокс юм шиг. Toxic shot зогсож чадгүй шиг toxic шиг. Ордан нисэн суун бүсээ сокотгас. Ордан тэдэн суун бүсээ сокота. Түшин тамаг нам тэнц үчиний тахи. What the fuck? Yo. Мика гацтал шатчих юм шиг. Йо, сая идэхтэй бүр мөр болгондо баанчтай. Yo, yo, Moji, bro. Dark side. Gangster Serious. Баанс миний багш нар. Аралсан хипхоп шарап бас чинь нор. Энд идэхтэй бүр амар гоё харьцуултууд ийлээ шүү дээ. Яг Hades Pants гэсэн нөгөө одоо юу нэ? Lyrical бурхан тэнгэрүүд л байна л да. Hades, Dark Side-ийн Hades. Тэгээд Panz бас эвгүй хөтэй. Тэнгүүдтэй дээр үеийн ай зохиодог Жанцэн Норов, Шарав гээд хөгжмийн зохиолчт нартай харьцуулж байна. Нэг бол амар харьцуу. Амар шижнэ. Жанцэн Норов Шаравыг мэднэ үстэ одоо сэрсэн тал мал гээд наадмаар дандаа хөгжмөн хөгжмөн явж яадаг. Хөгжмийн бурхан тэнгэрүүд байдаг шүү Монголын. Эрэгтэн минь 20 оны карантин шиг сонно. Бро. Хам эхлэв. Энэ нүнэ, бүгд нүнэ. Мөчиг ботан шиг сэм шиг л тонно. Харахгүй үнэ. Энэ нүнэ эрэгтэн минь яг л 20 оны карантин шиг сонно. Гадаад үзэмжээр дүүнэж болохгүй хүнийг мөчиг хэлээ бидэд микс мастер бидэд хийдгэн нүнэ. Сан байдлын нууш бидсэн зүйлс бүгд нүнэ гонон үхрийн эвэрхүлдэн. Мэжиг хүлдэн кичээ наад маш их унаа сүхэр суугаа гэми хэд Моринсон толгоогүй хүн гэж дуудан шими шими In the yard for a milkshake на гимэ гимэ сэм Буруу гар бити ойлог байхгүй имэ тимэ ям Түний дотор цог цог нь үрлдэн хүчээр би сог Тухуу хоёр цамх гэж нь гол дорон гоцон гол дуулан яг л лапо Та би бүр Шээд гоо шээч нөө гадаад үзэмжээр дүүнэж болохгүй хүнийг мөжиг хэлээ бидэд микс мастер бидэд хийдгэн нүнэ одоо сан байдлын нууш бидсэн зүйлс бүгд нүнэ гонон үхрийн эвэрхүлдэн мажиг хүлдэн кичээ наад маш их унаа сүхэр суугаа гэми хэд моринсон толгоогүй хүн гэж дуудан шими шими я in the yard for a milkshake на гимэ гимэ сэм ярьж байгаа юм нүдэнц чинь ингээ харагдаж байна танд ингэш буруу гар бити ойлог байхгүй имэ тимэ ям түүний дотор цог цог үлдэн хүчээр би сог тухуу хоёр цамх гэж нь гол дорон гоцон гол дуулан яг л лапо цэчиг бух намдаа чунган цог дуулант миний өвөр гат гамет гэчи бууган цог дуулан энэ нүнэ энэ нүнэ энэ нүнэ young moji is the truth энэ нүнэ
Үнэн гэдэг сэтгэл юм уу? Ямууч is the truth bitch in nuna in nuna in nuna in nuna ямууч is the truth bitch in nuna in nuna in nuna in nuna lipgun is the truth bitch in nuna Үнэн гэдэг хайрсан би үнэнгээс хайрсан би сэтгэл дотор байрсан би бүх зүйлийг би хайрсан би ядахгүй бараг онож жолоо бүгдийг нь би хайрсан үнэн гэдэг зүйлээ сутаж чадахгүй гарууд байрсан бүгдийг нь би дуудаж байгаа тийм ч одоо суулгаж байгаа буулгаж байгаа бүгдийг нь би дуудаж байгаа энэ миний rap skill энэ миний rap shit би freestyle хийн өдөршлөө gang shit би хийж чадаа үгээ бичдэггүй шаан тархин дотор математик тони машин шиг хараа л ийм чи миний амьдрал дуудтаа shit гарууд энэ ч одоо намайг одоо дуудтаа shit give me mic mo just spitting real shit not up on the shots off нэг дараа таван гэл шин Yo, Mochigin punched with hard, bro. Nata bontan shasa ogni gil shig darada unagsho. Says. Харалит чи миний амьдрал дуудтаа shit. Гарууд энэ ч одоо намайг одоо дуудтаа shit. Give me mic Mochigin spitting real shit. Nata bontan shasa ogni darada unagsho. Чиний охин амьдралас чаарлах бол нийл бишээ. This guy cream get the money dollar dollar bill shit. Сос өргөл нь би үгэлдэг хайс чамаг лилүзи верт болгоно үхэн чиний найз чиний райм бэсик чамаг лилүзи верт болгоно үхэн чиний найз яа шит энэ бүрдэгтэй бүр найз тэгээ пэц ясан сосогч одоо алдцсан би мэдэхгүй хайц бидний зуршин намра 45 ACP гуцай андурц репрод оноож ин пенис биш бүсите тэмэс биш нэг слипин ном эпис та ямар биш дэбэй матрас бодс флоу эйд өмсэш тайл нь ягал чинэг чиг гэн тутур ууц Эх шүх тэмэс биш нэг слипин ном эпис та ямар биш дэбэй матрас бодс флоу эйд өмсэш тайл нь ягал чинэг чиг гэн тутур ууц Севери севери Мочи in the house Мочи Real gorilla nigga bro Тогтооны жигэн Шин кинг юм байна Мочи шүти Blessed my nigga Yes sir Наа хайрласаа тэггүй бол одоо ч хэлцүү хэлээ За DJ Ая авчаарай Yeah okay Амар хамбал те Амар шаснаа Nice За бро тэгээд ирсэн үнхээр баярлаа. Зүгээр зүгээр шээ. Үнхээр чамд мэдрэлээ яваа шин. Чи бол үнхээр. Үнхээр мэдрэлээ. Би ч мэддэг л байсалтай. Гэтэл энэ дээр арай л хаард явчлаа. Яа. Баярлалаа. Мань л хэлэх шээ. Мань чамд хэлэх шээ. Өнөөдөр авиасан ундраг гэдэг очив юм. Аа. Авиасан ундраг. Ундраа гэж чинь. За тэгээд шээ. Чамд бэлэг өгөх гэж байна мань. Оо, найс. Мэтигэр на мана гад тосчих шиг юм та. Амжилт. За, nice. That's dope shit man. Нэг лайк. За, зэний дахал систем байна. За, ямар систем хэдүүлээ юу болж байна? 7 хоног болгон гарах байх та энэ контент. Тэгээд ямар ч үздэг бас нэг контенттэй болж ах шиг байна. Тэгээд яг хуу 7 хоног болгон ингээ weekly гараад ах юм бол алдахгүй дугааруудын хамтдаа ингээ сонсоод ах юм бол бас надаа надаа ч гэсэн сонирхолтой санагдлаа. А хөтлөг залуу гэж гэсэн нэвсрүүлгийн амар гоё гоё авч явж байна. Тэгээд зочд нь угаасаа репрут байх учраас бас гоё ахал уу. Яа, nice nice. Тэгээд таалагдсан бол та нар өөрсдөө санал сэтгэлүүдэд бичээрэй. Тэгээд яа, мувжигийн хэсэг бол бас fire л тэ. За, тэгээд энэ түргээ дуусгая. Тэгээд shout out to no cap peace.